Эфи мэддэг хүн хүчтэй. Эфи эддэг хүн бүр хүчрэхэд. Бид энэ ачаасаар өдөр бүр амьд хүний аминд хүрэх аюултай очж байна. Тоног төхөөрөмжийн асуудал бол сар сараар чинээгүй. Сайдуудад бичих хүргэсэн. Хизэлцээр хүссэн. Гişэд хариу. Дараа вис гэж байна. Ажил хайст бос ажилчдын үндсэн мэс. Хөдөлмөрийн тухай хуулиар ажил хайст гэсэн хөдөлмөрийн сонирхлын маргааныг шийдэх арга. Гэхдээ дураараа бос зохион байгуулалт журамтай. Өөртөө ажил хайстыг зөвхөн үйлдвэрчний эвс санаачсан. Хоёрдугаарт ажилчдын олонхын буюу 50%-аас дэс санал шаардлагатай. Гуравдугаарт ажлаас өгчөд дор хаяж 5 ажлын өдрийн өмнө мэдэгдэнэ. Мэдэгдэс маргааны зүйлс ажил хайст ихсэх цаг ажил хайстыг удирдах төлөөлөгчийн нэр заавал орно. Ажил хайст хийхдээ нийгмийн дэг журам аюулгүй байдлыг хангахын заавал. Эмч нарын хувьд ярастай тусламж амнаас нь шууд хамаарах үйлчлэгээ тасалдаж босхгүй. Зарим байгууллага ажил хайст хийхийг хоригддаг. Батсан ам басах онцгой байдал гастумэр амнаас нь зайлшгүй үйлчлэгээ үзүүлэгч хэсгүүд эмч нарын хувьд тодорхой салбаруудыг бүрэн хайст хийх боломжгүй. Стиксмэгц ажилсаас хөвч ажил хайст хийсэн ажилтнууд шийтгэс оноох дарамтлах хасхыг хоригдсон. Мөн ажил хайдлыг орлуулах зорилгоор гаднаас хүн авах чороотой. Ажил хайстад оролцоогүй боловч ажиллах боломжгүй байсан ажилчдын баталгааг ажилсаас хөвч хангах үүрэгтэй. Шүүх ажил хайстыг зөвхөн хоёр үндслээр хууль босгоно. Нэгд ажил хайстын журмыг зөрчсөн бол хоёр асуудал эвдрүүлэл арбитрийн шатанд явж байх үед хайст хийх гэж оролцсон бол хэрв ажил хайст хууль бос гэж тогтоогдвол ажил хайст нэн даруй зогсно. Ажилчид ажлын байрандаа иргэн орно. Эрхийг мэддэг хүн айдаггүй. Эрхээ идэж чадсан хүн хүчтэй. Ажил хайст бос нийгмийн шударгаар ажлын сайжруулалтын төлөө хамгийн тод дуу хоолой.